Байна уу байна.
Энэ өдрийн амар амгалан айлтгын эрүүл мэндийн яамнаас коронавируст халдвар буюу COVID-19-ийн талаарх мэдээлэл өгдөг одоо цаг эхэлж байна. За ингээд өнөөдөр бид нар одоо өчигдөр 24 цагийн өмнө та бүхэнд ковид халдварын талаар мэдээлэл өгснөөс хойш дэлхийн одоо 122 оронд бол ковид халдвар бүртгэгдсэн байна. За ялангуяа энд бол шинээр нэмэгдэж Африкийн 5 оронд одоо шинэ халдвар бүртгэгдсэн байна. Куб, Гана, одоо Гайна гэх мэтлэн Африкийн 5 оронд бол энэ одоо халдвар бүртгэлээ. Ингэснээр бол энэ өвчлөл бол дэлхийн одоо бүх твийг бол хамарч одоо бүртгэж байна. За ингээд бас бүгд найрамдах Солонгос улс, Итали, Испани, Герман, Франц, Норвег зэрэг одоо орнуудад энэ өвчлөл бол бас голомт нэлээд идэвхтэй ингэж одоо гарч байна. За манай бид нар өчигдрийн хувьд бол бас бүгд найрамдах ард улсын эрүүл мэндийн байгууллага, дэлхийн эрүүл мэндийн одоо байгууллагатай хамтраад COVID-19-ийн одоо халдварын сургамж, туршлага ямар арга хэмжээ авсан талаараа дэлхийн нийтэд бол онлайн хурлыг бол зохион байгуулсан. За энэ онлайн хуралд бол бас эрүүл мэндийн сайд, эрүүл мэндийн яамны одоо холбогдох бүх аппаратын ажилтнууд, за манай давхар зүйн болон эмнэл зүйн багийн одоо гишүүд энэ одоо хуралд бол бас 3 цаг гаруй одоо сууж бас бүх одоо зүйлтэй бас танилцж харилцсан одоо туршлагыг нь сонслоо. За энэгээр бол биднэрт эхний ээлжинд бидний эрс цэрмэржүүлэх хариу арга хэмжээний хувьд бол тэр 4 И буюу 4 одоо үндсэн арга хэмжээг бол бүгд найрамдах ард улс авсан байна. За энэ нэгдүгээрт нь бол эрт илрүүлэг. Тэгээ хоёрдугаарт нь эрт мэдээлэх. За гуравдугаарт нь эрт тусгаарлах. Дөрөвдүгээрт нь эрт эмчлэх гэсэн ийм үндсэн 4 зарчмыг бол одоо баримталж авсан байна. За энэ нь бол одоо манай эрүүл мэндийн сайдаар батлагдсан бүх одоо заавар журамд бол энэ арга хэмжээнүүд бол бүрнээрээ бол одоо тусгагдсан байна. За ингээд халдвар судлалын хувьд бол нэг өвөрмөц авч байгаа одоо хэдэн аргууд байна. Нэгдүгээрт нь бол хөдөлгөөний хязгаарлах арга хэмжээг бол нэлээд авсан байна. За энэ сургууль цэцэрлэгийг хаах, үзүүр үйлчилгээний газрыг хаах, хүн амын одоо хөдөлгөөнийг орцоор нь, байраар нь, хужаар нь одоо хязгаарлах зэрэг ийм одоо арга хэмжээ байна. За хоёрдугаарт нь бол аялал жуулчлалт бас хязгаарлал тавьсан ийм арга хэмжээ байна. За гуравдугаарт нь бол бас хүн амын дунд мэдээлэл сургалт сурталчилгааг маш одоо өргөнөөр зохион байгуулсан байна. За өөрийн үндэсний хэл дээр болон гадны одоо бас хэл дээр одоо сургалт сурталчилгааны материал зөвлөгөөмжийг бол маш их одоо тарааж хүн амд хүргэх ийм одоо арга хэмжээг бол бас энэ чимэлийн ажилтнуудаас гадна сайн дурын одоо хүмүүсийн тусламжтайгаар бас хийсэн байна. За тэгээ өөрийгөө тусгаарлах энэ арга хэмжээг бол нэлийн одоо эрчтэй зохион байгуулсан байна. За мөн одоо энэ онлайнаар бүртгэх асуудлыг өвчлөлүүдийг бол эхний одоо сэжигтэй хүмүүсийг юм уу өөрснийгөө гэртээ тусгаарлаад тэгээд эмнэлгийн байгууллагт бол онлайнаар бол өөрснийгөө маш бүртгүүлж за тэгээ утсаар зөвлөгөө авах ийм арга хэмжээг бол одоо нэлээд их сайн одоо зохион байгуулсан харагдлаа. За ингээд тохиолдлуудыг бас илрүүлж тусгаарлах арга хэмжээг маш зохион байгуулсан. За ингээд үүний үр дүнд бол яг одоо клиникийн шинж тэмдэг гараагүй өвчлөлүүдээс халдвар авах явдал бол 0.6%. За харин ойрын харилцаас бол халдвар авах одоо өвчтөд цаашаа гарах магадлал 50% гэсэн ийм одоо дүгнэлт судалгаа гаргасан нь бол олон өвчтөн дээр яг одоо судалгааны дүнд үндэслэн ийм одоо сургамжтай зүйл боллоо. Энийг харж байхад манай эрүүл мэндийн яам, манай эрүүл мэндийн байгууллагаас одоо манай улсад зохиож байгаа арга хэмжээ бол ингээд 100% одоо үндсэндээ тохирч ингэж явж байна. За мөн өчигдөр бас дэлхийн эрүүл мэндийн байгууллагын суурин төлөөлөгчийн ээжийн одоо энэ коронавирусын халдвар цар тахал уулсантай холбогдуулан бас эрүүл мэндийн сайд болон зохиолын удирдлагын багтай одоо бас хурал хийлээ. Ямар учраас одоо цар тахалыг зарласан цаашид ямар арга хэмжээ авах үгээд за тэнд өгсөн бас нэг зөвлөмж бол ер нь өвчтний тусгаарлах, эмчлэх, энэ хязгаарлах, тархалтыг таслан зогсоох за энэ арга хэмжээ бол одоо хэвийн байдлаараа улам эрчтэй үргэлжлэнэ гэсэн мөн тэгээ эрүүл мэндийн яамнаас зохион байгуулж байгаа энэ арга хэмжээнүүд бол бүгд дэлхийн эрүүл мэндийн байгууллагын үе шат цар тахлын одоо үе шатанд тохирсон одоо арга хэмжээ байна гэдгийг бас онцлон тэмдэглэснийг та бүхэндээ хэлэхэд бол таатай байна. Харин бүгд найрамдах ард улсын тэр хүмүүс зориулсан туршлагын материал дээр нэг өвөрмөц одоо зүйл байсан нь бол хамар хоолой бид нар та бүхэнд өгч ирсэн хамар хоолой одоо давс царунгийн ууснаар бол сайтар зайлах. Тэгээ хоёрдугаарт нь бол аль болохоор хүйтэн одоо шингэн зүйл уусхийг татгалзах тэгээд халуун бүлээн шингэнийг ойр ойрхоноор балгаж уух гэсэн ийм одоо зөвлөмжийг бол бас сурталчилгааныхаа материал дээр зөвлөсөн ийм одоо өргөмөц одоо зүйл байлаа.
За ингээд дэлхийн эрүүл мэндийн байгууллагын ажилтан ариун зэвэ та бүхэн дэлхийд дахин коронавирусын халдвар одоо ямар байгаа талаар мэдээлэл өгнө. Та бүхэн бидний мэнд хүргэе. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын 3 дугаар сарын 12-ны мэдээгээр 122 улс нутаг дэвсгэж COVID-19 халдварын нийт 125,048 тохиолдол бүртгэгдсэн. 24 цагийн дотор дэлхийн хэмжээнд 321 хүн нас орж нийт нас оролтын тоо 4,612 болсон. Шинээр Франц, Португал, Турк, Гондурас, Коста д'Ивуар зэрэг 4 улс нутаг дэвсгэж COVID-19 халдвар бүртгэгдсэн. Нийт тохиолдлын 93%-ийг эзэлж байгаа 4 улсын мэдээллийг танилцуулъя. Бүгд хятад улсын үндэсний эрүүл мэндийн хорооноос өчигдөр хийсэн мэдээлэлтэй сүүлийн 5 хоногийн хугацаанд хятад улсад шинэ тохиолдлын тоо 50-аас 100 гарсан. 5 гарагт 15 тохиолдол бүртгэгдсэн бөгөөд бүгд найрамдах хятад улсад дэгдэлтийн оргил өнгөрсөн болохыг мэдгэгдсэн. Гэвч цаашид дэлхийн эрүүл мэндийн байгууллага болон бусад орнуудтай хамтран халдвар тархаас сэргийлэх үйл ажиллагаагаа үргэлжлүүлэх болохоо илэрхийлсэн. Бүгд найрамдах Солонгос улсад сүүлийн өдрүүдэд шинэ тохиолдлын тоо тогтвортой буурчин өмнө өдрүүдэд 500-аас 1000 тохиолдол өдөрт хоногт бүртгэгдэг байсан бол өчигдрийн байдлаар 110 тохиолдол шинээр нэмэгдсэн байна. За Итали улсад 2312 тохиолдол шинээр бүртгэгдэж 193 хүн нас орсон. Нэг хоногт. За Иран 958 тохиолдол шинээр бүртгэгдэж 63 хүн нас орсон байна. За COVID-19 халдвар анх мэдээлэгдснээс хойш 2 сарын хугацаанд манай улсад дэлхийн эрүүл мэндийн байгууллагын гаргасан 12 чиглэлийн 20 өдрөмжийг эрүүл мэндийн яамнаас баталж хэрэгжүүлээд байна. За эх 7 хоногуд саруудад тохиолдлын тоо, нас баралтын тоо, улс орны тоо нэмэгдэн гэж дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас үзэж байна. Анхны тохиолдол бүртгэгдэх голомцонд гарах хүн амын дунд халдвар тархах зэрэг үе шатуудад анхаарах хамгийн чухал зүйл бол өвчтний эмчилгээ буюу эмнэлзүү менежмент халдвар тархаас сэргийлэх ажил юм. За дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас COVID-19 халдварын эмнэлзүү сүлжээгээр дамжуулан 7 хоногт 2 удаа 30 орны эмч нартай холбогдож видео конференц хийж мэдлэг туршлага эмчилгээнд тулгуурлахгүй асуудлаа хамтран шийдвэрлэж байна. За анхны тохиолдлыг эмчлэх тал дээр энэ сүлжээтэй холбогдож ажиллахаар манай эмч нар хүсэлтээ гаргаж байна. Анхаар хандуулсан баярлалаа. Бүгд найрамдах ард улсын бас эрүүл мэндийн сайд одоо нэг зүйлийг онцлон хэлсэн. Энэ бүгд найрамдах ард улсын 1.4 тэрбум хүн бол яг одоо нэг хүн шиг эм нэгдэлтэй байж ээж энэ өвчний одоо ард гарсан шүү гэдгийг бас хэлж байсан. Энэ бол бас одоо биднэрт ч бас зайлшгүй шаардлагатай эм нэгдэлтэй эрс хүчтэй байх нь бол одоо бидний бас үнэхээр тулгамж байгаа асуудлын нэг гэдгийг бол бас хэлмээр байна. За ингээд эрүүл мэндийн одоо бус улс орнуудад эрүүл мэндийн байгууллагууд хэрхэн арга хэмжээ авч байгаа, ямар одоо өргөмж мэдээлэл байгаа талаар манай гадаад харилцаа хамтын ашигын хэлтийн дарга Жанжмаа та бүхэнд мэдээлэл хийнэ. Байцгаана уу. За Европ төвд бол халдварын тархалт бол өргөн хүрээнд улам өсөн нэмэгдэж одоо голомтлон тархаж байгааг та бүхэн сайн мэдж байгаа. За тухайлх юм бол одоо өчигдрөөс хойш 24 цагийн хугацаанд Итали улсад бол коронавирус халдварын өвчлөлийн улмаас нас барсан тохиолдол 189-оор нэмэгдсэн байна. Ингээд нийт нас баралт бол 1016 болж нэмэгдсэн одоо 23% өсөлттэй болсон байна. За тэрчлэн халдвар авсан тохиолдлын тоо 21.7%-аар өсөж 12,462-оос 15,113 болж өссөн хэмээн тус улсын одоо иргэнийг хамгаалах газраас бол мэдээлэл өгсөн байна. За тэгээд Европ төвд одоо Итали улсаас одоо халдвар маш өргөн хүрээнд тархаж бусад улсуудад зөөлрүүдэн орж байгаа, бусад улсуудын дэгдэлт кластер болж өргөжж байгаатай холбогдуулан
хязгаарлалтын арга хэмжээнүүдийг маш олон улсад авч хэрэгжүүлж байгаа. Та бүхэн мэдж байгаа. За ер нь бол Европын ихэнх улс орнуудад бол сургууль цэцэрлэг ихтэй сургуулийн үйл ажиллагааг бол зогсоох шийдвэрүүдийг бол араасаа гаргаж байгаа. За одоо өмнө гаргасан шийдвэрээ одоо хэсэгчлэн хаасан байсан бол одоо үндэсний хэмжээнд болж өргөжүүлэх аль эсвэл одоо хичээл сургуулийг зогсоосон хугацаагаа дахин сунгах гэх мэтчилгээ арга хэмжээнүүдийг авж байна. За яг өнөөдрийн байдлаар гэх юм бол Европ төвд бол Албани, Чех, Дани, Грек, Ирланд, Итали, Литва, Малт, Молдов, Умард Македон, Норвеги, Польш, Словен зэрэг нийт 13 улс бол боловсролын байгууллагын үйл ажиллагаануудыг бол бүрэн хэмжээгээр хаасан байгаа. За түүний хажуугаар бас Австри, Босни, Герцеговина, Хорват, Франц, Португал, Словак, Испани, Швейцар, Украин зэрэг улсууд бол одоо хэсэгчлсэн байдлаар бол сургууль цэцэрлэгийн үйл ажиллагааг бол хаасан байгаа. За бас түрүү хэлсэнчлэн одоо нэмээд одоо энэ 7 хоногийн өнөөдрөөс буюу баасан гарагаас зарим улсууд эх 7 хоногийн даваа гарагаас эхлэн энэ одоо сургууль цэцэрлэгийн үйл ажиллагааг бүрэн хаах шийдвэрүүдийг гаргахаар ажиллаж байна. За зөвхөн сургууль цэцэрлэгийн үйл ажиллагаа боловсролын байгууллагын үйл ажиллагааг зогсоохоос гадна ер нь бар, ресторан, дэлгүүр, хошоо, соёл, урлаг, спортын одоо үйл ажиллагаа эрхэлдэг бүх байгууллагууд зарим улс орнуудад шүүхийн байгууллагын үйл ажиллагаануудыг одоо төр зогсоох ийм арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлж байгаа гэдгийг бас шаардлагатай гэж бодож байна. За мөн Болгар улсад бол нас баралтыг гарсан халдвар бол 7-оос 23 болж огцом нэмэгдсэн учраас тус улс одоо үндэсний хэмжээнд онц байдал зарлахаар Болгарын одоо засгийн газраас парламентт асуудлыг харуулдаг юм байна. За ерөнхийдөө одоо бас дэлхийн хэмжээ саяны хол зөвхөн би Европ төвийн мэдээллийг өглөө. Дэлхийн хэмжээнд бол бүрэн хэмжээгээр үндэсний хэмжээнд боловсролын байгууллагуудын үйл ажиллагааг яг өнөөдрийн байдлаар зогсоочсон байгаа улс орнууд бол 26 байгаа. Бус нь бол одоо хэсэгчлсэн байдлаар зогсоосон байгаа. За Америк төвд бол хойд Америкт Америк нэгдсэн улсад бол маш олон мужууд энэ хязгаарлалтын арга хэмжээнүүдийг шинээр авч байгаа, өөргөтгөж байгаа ийм байдалтай байгаа. За анхаарсан баярлалаа. За ингээд ер нь одоо COVID коронавирусын халдварыг тэмцэх бол эмнэлгийн тусламжийн бэлэн байдал бол маш одоо шаардлагатай байгаа. Ялангуяа бас энэ цар тахалгыг зарлалтай холбоотойгоор эрүүл мэндийн байгууллагууд бол эмнэлгийн тусламжийнхаа бэлэн байдлыг улам одоо эрчим зүйж ажиллаж байгаа. За энэ талаараа эмнэлгийн тусламжийн газрын дарга буян жаргал та бүхэнд мэдээлэл хийнэ. Та бүхэндээ энэ өдрийн мэнд төргөж эрүүлийн сайн сайхныг хүсье. За өчигдөр бид нэр дэлхийн эрүүл мэндийн байгууллагын номхон лан баруун бүс бүгд найрамд хятад ард улсын үндэсний эрүүл мэндийн хорооныхноос хамтран зохион байгуулсан энэ цахим хуралд бол оролцсон. За хятад улсууд ер нь яг л бидэнтэй адилхан урсан сэргийлэх чиглэлдээ эмнэлгийн тусламж үйлчилгээнийхээ чиглэл гэсэн үндсэн хоёр чиглэл рүүгээ маш онцгой анхаарч ажиллаж байгаа. Энд бол хятадын нийт одоо 1.4 тэрбум төгрөг иргэнд 1.4 тэрбум иргэн бол энэ эв нэгдэлтэй зохион байгуулалттай нэг хүн шиг ингэж ажиллаж энэ халдварын эсрэг одоо тэмцэж мөн халдвар авсан иргэнийхээ сэтгэл санаагаар унгахгүй дэмжиж ингэж ажилласны үед дүнд бид нар энэ халдварын тархалтай ард гарч энэ хязгаарлаж чадж байна гэсэн ийм мэдээллийг бол хийсэн. За тэдний одоо туршлагаас гэх юм бол маш богино хугацаанд эмнэлгүүдийг нээж ажилласан энэ эмнэлгийн мэргэжилтнүүдээ одоо яг эмчилгээнд гардаг орж байгаа эмчнэр зөвлөх эмчнэр гэх зэрэгээр одоо ингээд бүрэг болгож ажилласан зохион байгуулалтын хувьд энэ арга хэмжээ авсан эмчилгээ онцлогоонд бол хүчилтөрөгч эмчилгээ мөн хятадын удамжилт амгаах ухааны энэ хэвлэх цусны сэвэн хэрэглэх интерфероны цаслах хэрэглэх зэрэг энэ эмчилгээнүүд бол хийсэн гэдэг энэ хийж байна гэдэг энэ зүйлээ хэлсэн. За тэгээд хятадын одоо эмчилгээ онцлогоонд хэрэгжиж байгаа зааврыг бол бидэнд бол өгсөн байгаа. За бид бол ер нь өмнө нас холбоотой авчирсан учраас манай заавруудтай бол зөвж байгаа зүйлүүд байхгүй яг тохирч байгаа. За тэдний мэдээж байгаагаар бол ер нь энэ өвчлсөн хүмүүсийн нэг 80 орчим хувь нь бол хөнгөн болон дунд зэргээр бол өвчилж байна. 15% нь хүнд байна. 5% нь бол маш хүнд ингээд өвдсөн гэсэн ийм зүйлийг хэлж байгаа.
За ингээд бол хөнгөн өнгөцтэй байгаа хүмүүсийг тэр онлайнаар бол бүртгүүлээд шинж тэмдгээ байнга одоо эрүүл мэндийн байгууллагаа мэдээлээд ингээд зөвлөгөө аваад шаардлагатай тохиолдолд одоо эмнэлэгт үзүүлэх энэ зохион байгуулалтын арга хэмжээг нь эрүүл мэндийн байгууллагууд аваад эмнэлэг рүү шилжүүлэх юм уу, гэрт нь яаж уушлах юм, энэ бүх юмаа хийгээд ингээд явж байгаа юм байна. Ингэсний үр дүнд бол энэ өвчний хязгаарлалтыг бол хязгаарлаж чадчихна. Хүмүүсийг бол бөөнөрөө цуглуулахаас сэргийлж байна гэсэн үг мэдээлэл өгсөн. За зөвхөн хуралд оролцсон бусад олон улсын байгууллагын төлөөллүүд бас ажилтгаасаа бол ярихдаа ер нь бол иргэд ингэж хийхээр эмнэлэг рүү бөөгнөрч ингэж сандарч бөөгнөх нь өөрсөндөө нэгдүгээр талбарыг авах юм эрсдэл үүсгэхээс гадна тухайн эмнэлгийн тогтвортой үйл ажиллагааг бусад одоо чиглэлийн үйл ажиллагааг алдагдуулахад хүргэх ийм эрсдэлтэй сургамж байгаа гэдэг нь энэ хятад улсад болсон энэ дэглэлтийн үед харагдажсэн. Гэхдээ хятад улсууд энийхээ эсрэг арга хэмжээг маш сайхан авсан гэдгийг хэлсэн. Тийм учраас бид одоо яг эмнэлгийн бэлэн байдлыг хэрхэн хангахыг хэрвээ тохиолдол ингээд иргэдийн дунд гарвал яаж одоо эмнэлгийн туслан зөвчлөгийг үзүүлэх вэ гэдэг энэ бэлтгэлийг хангаад явж байгаа бидний энэ төлөвлөгөөтэй бол маш тохирч байсан гэдгийг бол хэлье. За өнөөдрийн байдлаар одоо 1 сарын 9-ээс хойш нийтдээ 1273 иргэнийг бол бид нар ажилтнанд авч ингээд ажилтнанд авч хянсан байгаа. 282 сэжигтэй тохиолдлыг бол тусгааруулж лабораторийн шинжилгээгээр оншийг ингэж өгөөсгөж явсан. За өчигдөр би мэдээлсэн хавд аймгийн Бодлон суманд одоо 3 иргэн тусгаарлсан. Ингээд ажилтнанд орсон энэ иргэдийн биеийн байдал сайн байгаа. Иргэд бол ер нь эх орондоо ирсэн эмнэлгийн тусламж үйлчилгээнд сэтгэл хангалуун байгаа гэдгээ бол илэрхийлсэн байгаа. За Дахиад аймагт алтан хилээр 10 иргэн орж ирсэн. За энэ 10 иргэн бол Филиппин, Тайланд, Оросын холбооны улсаар ингээд дамжсан 4 иргэн, Австрал дамжиж ингэж ирсэн, Москвагаар дамжиж ирсэн бас 4 иргэн, Шанхайгаас бас Москвагаар дамжиж ирсэн, тэгээ Улаануд гэж ирсэн иргэн, Германаас Москва гэж ирсэн нийтдээ 10 иргэнийг бид нар Дахиад аймгийн ажиглалтны байранд бол тусгаарласан байгаа. Өнөөдрийн байдлаар Дахиад аймагт 72 хүн ажиглалтанд 1 хүн сэжигтэй тохиолдолгээд тусгаарлагдсан байгаа. За хадгалт өвчин судлалын үндэсний төв дээр байгаа ууш батлагдсан иргэний биеийн байдал бол тогтвортой байгаа. За ер нь бол бид нар бол энэ эмчлэгт эмчтэйгээ холбогдоод зөвлөх эмч нартайгаа бас ярилцаад эмчилгээ онцлогоо шинжилгээнд нь бол байнгын хяналтанд ажиллаж байгаа. Иргэн маань бол тайван хоолоо идэх одоо шингэн зүйлээ уух энэ мэдээлэл эмч нартайгаа эмчтэйгээ бол мэдээлэл харилцаад ингээд байж байгаа. Бид нар бол шаардлагатай одоо зүрх судасны чиглэлийн гэдэг юм уу төгс онцлогооны эмч нарыг бас энд эмчилгээ онцлогоонд нь даачилж ингээд ажиллаж байгаа. Иргэний бие дахиад хэлээ, иргэний биеийн байдал тогтвортой байгаа. За Монголын засгийн газраас сүүлийн 77 дугаар тогтоолоор шийдсэн 10.5 тэрбум төгрөгтэй заасан тоног төхөөрөмж худалдаа авах, энэ эмнэлгийн хэрэгсэл худалдаа авах, энэ худалдаа авах ажиллагаануудад зохион байгуулагдаад бүрэн bod хийгдэж явж байгаа. За мэдээлэл сурталчилгааны хувьд манайх маш олон мэдээлэл сурталчилгааны одоо мэдээллийг гаргаж байгаа, та бүхэн мэдж байгаа. За бид нар нийтдээ 161 төрлийн цуврал, инфографик, 64 төрлийн дүрс, видео штокуудыг бол хийж цацсан байгаа. Энэ өнөөдрийн Хэвлэлийн Бага Хурлыг бол нийтдээ 58 удаа зохион байгуулсан, радио телевизийн бүх ярилцлагуудад ингээд ороод явж байгаа. Хотлайн одоо шилжээ гаргасан байгаа 119 гэсэн дугаартай. Энэ бол маш ихэвчлэн ингээд ажиллаад явж байгаа гэдгийг хэлье. За баярлалаа. За бид нар бас энэ манай хурал бол одоо дэлхийд дахинд болж байгаа үйл явдал, манай оронд болж байгаа одоо үйл явдлын талаар мэдээлэл өгөхөөс гадна мэргэжлийн эмч нар бол мэргэжлийн зөвлөгөө өгдөг. За бидний одоо өөрийгөө тусгаарлах, гэр орондоо байх энэ COVID-19-өөс сэргийлэх одоо нэг гол арга хэмжээний нэг бол цэвэрлэгээ, халдваргүйцэл байгаа. Тэгэхээр ямар бодисоор гэрийн нөхцөл яаж халдваргүйцэх вэ гэдэг асуудал бол маш чухал. Ер нь өчигдрийн бас бидний цахим хурлын одоо бүгд найрамдах зургийн туршлагаас харж байхад ер нь одоо энэ халдваргүйцлийн асуудлыг бол орон байранда, гадаад талбайдаа, албан газартаа бүх газар бол одоо маш
сайн хийсэн бол энэ өвчний тархалтыг одоо хунах дэглэлийг хязгаарлахад бол маш их чухал нөлөө үзүүлж ирсэн одоо харагдаж байна лээ. За ингээд энэ халдвар гүйцлийг одоо яаж хийх талаар манай зоонуудын өвчин судлалын үндэсний төвийн дэв захирал Амгалан баяр та бүхэнд мэдээлэл хийнэ. За сайн байцгаана та бүхний энэ өдрийн амаараа Монголын айлтгая. За зоонуудын өвчин судлалын үндэсний төвийн COVID-19 коронавирус халдварын үеийн нөхцөл байдалтай холбоотой хариу арга хэмжээ зөвхөн байгуулж байгаа. Халдваргүйжүүлэлтийн үйл ажиллагаа. Тэгэхээр халдваргүйжүүлэлт гэдэг бол ер нь бол хэлэхэд товчхондоо хэлэхэд бол яг голомт гарсан үед жишээлбэл одоо сэжигтэй тохиолдол, энэ батлагдсан тохиолдол яг энэ халдвар авсан тохиолдлын одоо яг тэр голомтолж гарч байгаа тэр тухайн хүний одоо халдвартай тохиолдлын байсан газар, за гэр орон гэх мэт ийм газруудад бол халдваргүйжүүлэлтийн үйл ажиллагааг зохион байгуулж байгаа. За жишээлбэл одоо энэ саяны одоо төлөвлөсөн тоо баримт дээр бол 1275 одоо ийм ажилтнанд байгаа тохиолдол 282 ийм сэжигтэй тохиолдлын одоо явсан маршрут, за бусад одоо энэ зорчиж ирсэн тээврийн хэрэгсэл онгоц, за энэ орон сууц зэрэг нийт бол 22,801 одоо метр квадрат талбайд бол одоо халдваргүйжүүлэлтийн голомтын эцсийн халдваргүйжүүлэлтийн үйл ажиллагааг бол зохион байгуулан ажиллаж байна. За үүнтэй холбоотойгоор одоо манай төв рүү бас иргэд хандах, за энэ одоо байгууллага аж ахуй нэгжүүд хандаж одоо энэ халдваргүйжүүлэлтийн үйл ажиллагааг зохион байгуулж өгөөч, халдваргүйжүүлээч гэсэн ийм зүйлүүдийг бол одоо тавьж байгаа. Тэгэхээр энэ халдваргүйжүүлэлт гэж одоо юу юм бэ гэхээр бол тухайн одоо яг энэ голомтолж гарсан тэр халдвартай байгаа хүний одоо байсан газрыг бол мэргэжлийн байгууллага тодорхой хэмжээний эрсдлүүдийг тооцоолж, тодорхой хэмжээний одоо халдваргүйжүүлэлтийн бодисуудыг өрмөц одоо мэдрэг чанараар нь үнэлж, ингэж одоо халдваргүйжүүлэлтийг зохион байгуулдаг мэргэжлийн үйл ажиллагаа байгаа. Тэгэхээр иргэд аж ахуй нэгжид одоо хамгийн одоо гол өгөх зөвлөмж бол ерөөсөө энэ халдваргүйжүүлэлт гэдэг бол мэргэжлийн одоо үйл ажиллагаа юм аа. Тийм учраас иргэд бол өөрсдөө гэртээ халдваргүйжүүлэлтийг зохион байгуулах бол маш энгийн. Тэгэхээр халдваргүйжүүлэлт гэдэг бол гэр оронд, за бусад энэ офис, за юу гэдэг бидний одоо байгаа энэ орчноо эрүүл цэвэр байлгахын тулд бол халдваргүйжүүлэлтийн хамгийн анхны үйл ажиллагаа бол энэ цэвэрлэгээ байдаг. Тэгэхээр энэ иргэд бол одоо энэ яг халдваргүйжүүлэлтийн бодисыг ашиглаад гэр орондоо, оффистоо, за байгаа энэ орчинд халдваргүйжүүлэлт хийх гэхээсээ илүүтэйгээр энэ цэвэрлэгийг хийх бол одоо маш үр дүнтэй. За жишээлбэл өдөр бүр одоо чигтэй цэвэрлэгээ гэр орондоо, за ажил дээрээ ингэж хийх. За чигтэй цэвэрлэгээ хийсний дараа энэ цонхоо нээж энэ агааржуулах бол одоо хамгийн чухлаа. Энийг бол одоо 2 цаг дотомд бол 10 минут орчимд ингэж агаар оруулж агаар сэлгэх ийм одоо шаардлагатай гэсэн ийм одоо шинжилгээний үндэслэлтэй тооцоолол байгаа. За тэгээд ер нь бол энэ халдваргүйжүүлэлтийн бодисыг ашиглах одоо энгийн одоо гэр оронд ашиглах, за энэ одоо байгаа орчинд бол хадгалах, энэ бол одоо бүгд аюулгүй ажиллагааны зааварчилгаатай тусгай одоо нөхцөлд бол хадгалдаг, за тусгай одоо мэргэжлийн байгууллага тооцоолж хийдэг учраас үүнийг бол одоо гэр оронд хэрэглэхийг бол одоо эрүүл мэндийн яамнаас усан одоо болон бусад одоо мэргэжлийн байгууллагуудаас бол зөвлөж байна. Тийм учраас бол иргэд бол тухайн одоо цэвэрлэгээ үйлчлэгийг хийхдээ энгийн одоо өөрт гэрт байдаг одоо саван, за угаагч шингэн, за жишээлбэл одоо энэ бидний одоо байнга одоо уламжлалт цэвэрлэгийн хэрэгсэл болсон энэ билизна, за тэгээд одоо аяг тавг угаагч ийм шингэнүүдийг ашиглах энгийн одоо цэвэрлэгийн бодисуудыг одоо гэртээ хэрэглэснээр энэ бол одоо таны одоо гэртээ хийж байгаа халдваргүйжүүлэлт болно гэдгийг одоо зөвлөж хэлмээр байна. За тэгээд энэ яг энэ мэргэжлийн одоо энэ халдваргүйжүүлэлтийг бол зөвхөн одоо өвчлөлт гарсан юм уу, өвчлийн одоо сэжигтэй тохиолдол бүрдэгдсэн үед мэргэжлийн байгууллага хийдэг учраас за тухайн одоо тэр халдваргүйжүүлэлтийн бодисонд бол тэндээс одоо хордох, хашил авах гэх мэт ийм байдаг тул тухайн одоо тэр халдваргүйжүүлэлтийн бодисыг бол гэр оронд одоо зөвлөхгүй байгаа, гэр орны одоо цэвэрлэгээ үйлчлэгэнд бол зөвлөхгүй байгаа гэдгийг бас дахин сануулж хэлмээр байна. За анхаарал хандуулсан та бүхэнд эрүүл мэндийг хүсье.
За тэгээ бидний энэ COVID-19-тэй тэмцэхэд өгч байгаа нэг гол арга хэмжээ бол гэр орондоо цэвэрлэгээ одоо халдваргүйжүүлэлт хийх. Ялангуяа хүний гар хамгийн одоо өвчний гол дамжуулагч зүйл бол хүний гар байгаа. Тийм учраас бид нар гараа тогтмол сайтар савандаж угаах нөгөө төрсөн өдрийн дуу 2 юм уу эсвэл 9 тоолохын хугацаанд гараа сайтар одоо бүлээн усаар савандаж угаах. Тэгээд хүний гар хүрх бүх одоо бохир зүйлийг бол одоо өдөртөө 2-оос 3 удаа бол одоо угааж цэвэрлж яхахыг бол зөвлөж байгаа. Тэгэхээр та бүхнийг одоо энэ зөвлөгөөг бас гэр орондоо сайтар одоо сахиж сэргийлэх хийх нь бол энэ өвчнөөс сэргийлэх одоо бас үндсэн энгийн боловч үндсэн одоо гол аргуудын нэг юм шүү. Бид нар одоо бүгд найрамдах ард улсын эмч, ухааны эмч нартай одоо цахим хурал хийж яхад яг л бидний хэлж байгаа энгийн боловч та бүхэнд байнга хэлж байгаа тэр зөвлөмжүүдийг л одоо сайн хэрэгжүүлэхийг л бас ард нийтэд зөвлөсөн. Энийг ч манай одоо хятадын ард түмэн бол сайн одоо үнэхээр хэрэгжүүлсэн байсан. За ингээ халдварт өвчин судлалын үндэсний төв тусгаарлагдсан байгаа өвчтнүүд одоо хүмүүсийн шинжилгээ, биеийн байдлын талаар ерөнхий захирал нэмэх та бүхэнд мэдээлэл хийнэ. За сайн байцгаана уу та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. За юуны төрөнд өвчтний ойрын хавьтал болсон хүмүүсийн 58 хүний шинжилгээнд коронавирус илрээгүй. Энэ бол одоо маш чухал мэдээ юм аа. За өнөөдөр түүн дотор бас энэ шинж тэмдэг илрээд тэгээд тэр кампэд ойрхон байсан 9 хүний шинжилгээ энэ 58 дотор байгаа шүү. Мөн бас нэлээд ойрхон санаа зовоож исэн хүмүүсийн шинжилгээ бас энэ 58 хүний шинжилгээний хариун дотор байгаа гэдгийг хэлье. За тэгээд өнөөдөр бас тэр Дорноговын кампус нэмж шинжилгээ ирнэ. Энэ ямар учиртай вэ гэхээр бас тодорхой хэдэн хоногийн дараа бид бол шинжилгээ авъя гэж одоо зөвлөлдөөд ийм одоо стратеги барьсан. Тийм учраас өнөөдөр мөн бас энэ шинжилгээ ирнэ. Энэ дээр энэний хариу бол бас их чухал юм аа гэж үзэж байна. За 2020 оны 3 сарын 11-нд хөсөөтөд тусгаарлагдсан 8 хүний шинжилгээнд коронавирус илрээгүй. Энэ хүнийхээ хавьтлын тухай нэг тусна. Нөгөө бусад үйл ажиллагаа явж байгаа хэлж байгаа юм шүү гэдгийг ойлгоорой. 2020 оны 3 сарын 12-нд бас хөсөөт нэг с жигтэй тохиолдолд тусгаарлагдан танд судалгаа, лабораторийн шинжилгээ, эмчийн үзлэг хийгдэж байна. 11-нд мөн Сэлэнг аймагт 16, Увсад 3, нийт 25 хүнийг бас ажиглалтанд аваад хянаж байна. За мөн одоо шинжилгээнд хяналтанд байгаа хүмүүсийнхаа дунд шинжилгээ аваагүй ч гэсэн бас биеийн байдалд нь шинж тэмдэг илэрхнэ үү гэдгийг бид бол байнга харж хянаж байгаа. Энэ бол маш чухал одоо үзүүлэлт. Мөн бас гэрээрээ байгаа хүмүүс ямар нэгэн одоо шинж тэмдэг илэрвэл заавал одоо эмчид хурдан мэдэгдэх ёстой гэдэг энэ үйл ажиллагаа явж байгаа. Заавал энэ хүнтэй холбоотой доо биш. Ер нь бол хүмүүс тэр шинж тэмдгийг онцгой анхаарч явах ёстой гэдгийг хэлье. За их баярлалаа. За ингээд манай хэвлэлийн хурал бол бас онлайнаар ингээ явагддаг болсон. За мөн хоёрдугаарт нь бас Monmap гэдэг одоо энэ цахим компани бол бид нартай хамтарч ажиллаад манай одоо с жигтэй тохиолдол ажиглалтанд байгаа хүмүүсийн одоо зураглалыг бас онлайнд оруулсан байгаа. За мөн одоо дэлхийн мэдээллийг энэ коронавирус халдвартай холбоотойгоор дэлхийн бүх одоо мэдээллийг бол бас онлайн сүлжээнд одоо оруулж ингэж хамтарч ажиллаж байгаа. Ингээд энэ жавшааныг ашиглаад энэ Monmap одоо компанийнхаа хамт олонд бас талархал илэрхийлье. За ингээд энэ цахимтай холбоотойгоор бас манай Bloomberg телевизээс бол одоо асуулт ирүүлсэн байна. Бид нар сэтгүүлчдийн асуултыг за нэгдүгээр хавьтал гэж үзсэн 100 гаруй хүний дотор одоо хүний тухай нарийн задаргаа байна уу гэж нэмхүү захирал хандсан байна. За хоёрдугаарт нь одоо энэ хүн тест одоо хангалттай байгаа юу? Онцлог эмчилгээний материал хангалттай байгаа юу гэсэн хоёр дахь асуултыг асуусан байна. За энэ хавьтлуулсан юуг задлж хэлэх юм бол маш их
юм ярина. Тэгэхээр энийг бол би заавал мэрэгжлийн төвшөндөө бид нар бол маш чухал уулзалтууд цаг алдахгүй хийж байгаа гэдгийг хэлье. За шинжилгээ тестийн хувьд бол хангалттай байгаа. Мөн нэмж бас ирсэн байгаа. Бид бас нэмээд захиалсан байгаа. Тийм учраас энэ дээр бол эргэлзэх зүйлгүй. Бид нар бол өөрснийхөө энэ боломж нөөцийг маш сайн зохион байгуулах тал дээр онцгой анхаарч ажиллаж байгаа. Ерөөсөө энэ эхнээс нь л энд гол анхаарлаа хандуулж байгаа шүү дээ. Тэгээ бас нэг мэдээ бол яг түргэвчлсэн онцлоор бас ирсэн. Тэр нь бол одоо 20 минутын дотор гардаг. Энэ бол яг цуснд үздэг. Зүгээр урд нь яг зарим шинжилгээнүүдийг түргэвчлсэн маягаар үздэг rapid test гэдэг. Энэ бол бас хувь нэмрээ өгөх боловч эцсийн бол PCR гэдэг нөгөө real time PCR гэдэг одоо машинаар үзэж 24 цагт гардаг, уншиж гардаг нарийн шинжилгээгээ голлож хийн. Тэгээд нөгөө хоолой хамрын арчтас гэдэг бол хамгийн чухал шинжилгээ. Тийм учраас бидэнд бол онцлогын хувьд бол одоо санаа зовох зүйлгүй. Онцлогын тоо хэмжээ байна. За бид нар бас ер нь одоо өвчтний нууцтай холбоотой өвчтний үйл ажиллагаа давхар судлалын тандалт хийж байгаа зүйлийг бол тэр болгон бас хүмүүс мэдээд байдаггүй олон одоо тандалт судалгаа байдаг. Тэгвэл бид нар энэ Францын одоо хүнтэй холбоотой бүх одоо хавьдлуудыг илрүүлж судалгаа шинжилгээнд бол авсан. Ийм учраас эндээс одоо хүн хоцорсон байх уу гэж тэгж айж бодох зүйл бол байхгүй. Харин өвчтөн маань бол маш ухамсартай одоо хандаж өөрийгөө халуурсан одоо анхны тэр өвчний шинж тэмдэг илэрсэн буюу одоо халуурсан үед бол өөрийгөө одоо халуунтай хэлж тусгаарлсан. За энэ тусгаарлсан явдал бол цаашдаа бас энэ халдвар тарахыг бол маш хязгаарлсан гэж давхар судлалын хувьд үзэж байгаа. Яагаад гэвэл хүн халуурах, ханиах, найтах энэ үед бол одоо тэр вирус бол гадагшаа гадаад орчинд бол их гардаг юм аа. Тэгэхээр яг энэ үедээ бол энэ хүн одоо тусгаарлагдсан байсанд нь бол одоо бид нарт давхар судлалын бага эрсдлийг одоо үүсгэж байгаа гэж ингэж үзэж байгаа. За ингээд та бүхнийхээ асуултанд хариулъя. Тэр цаг уурын холбоотой асуудлуудыг яг Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас зөвлөсөн зөвлөмж бол байхгүй. За 14 хоногийн өмнө Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын ирсэн мэдээлэлд бол цаг уурын өөрчлөлт нь цаг уурын байдал бол энэ өвчинд нөлөөлсөн гэсэн үндсэлтэй судалгаа тооцоо алга байна гэсэн ийм одоо зүйл байсан. Зүгээр өчигдрөөс эхлээд бас энэ тентхийн эрдэмтэн судлаачдын одоо янз бүрийн судалгааны зүйл бол хэвлэгдсэн байлаа. Энэ нь одоогоор бол бид нарт баталгаажиж албан ёсоор одоо ийм шинжилгээ ухааны шийдэлтэй гэсэн ийм одоо дүгнэлт бол ирээгүй байна. За өвчтөнтэй холбоотой асуудлыг нэмэхгүй захирал. За энэ шинжилгээний хариу гарсантай холбоотой мөн 14 хоногоор л хянана. Тэр бол яг бидний тогтсон дүрм Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас зөвлөж байгаа бас дүрм. Шинжилгээний хувьд бол нөгөө нэг PCR гэдэг саяын тэр real time PCR-аар уншигдаад гарсан эхний хариу хамгийн баталгаатай. Давтан хийх шаардлагагүй. Тэгвэл бид нар нөгөө өөрснөө зөвлөлдөөд тодорхой хугацаанд бид нар давтан хийх одоо энэ стратеги тактикийг хэрэгжилж байгаа. Тэгээд энэ хүндээ мөн л дахин бас шинжилгээ хийсэн. Энэ хүний хариу нэмэх буюу коронавирус ийм халдвар авсан тодорхой болсон. Тэгэхээр одоо бид бол дахин тэр үнийг тэгж одоо шинжилэхгүй эмчилгээний үр дүнг харж байгаад мөн одоо сүүлд нь шинжилнэ. Өвчтний биеийн байдал бол тогтвортой, сэтгэл санаа сайн байна. Ар гэр одоо Францын элчин сайдын элчинтэйгээ ярьсан. Тийшээ очиж эмчлэгдэхгүй эндээ эмчлэгднэ. Би бол эндээ эмчлэгдмээр байна гэдэг хариугаа өгсөн. Францд байгаа ихч гэр орны хамаатантайгаа ярьсан. Ингээд сэтгэл санаа одоо тайван бидний одоо энэ эмчилгээ үйлчилгээнд итгэж найдаж байгаагаа сайхан хэлж байгаа нь манай бас эмчнэрийн урам юм аа. Эмчнэрт маань урам орж байна. Тэгээд эмчилгээ зөв хийгдэж байгаа учраас энэ хүний биеийн байдал тогтвортой байна.
36.5 гээд халууны нь бол өдөрт тодорхой тогтмол давтамжтайгаар үзэж байгаа. Мөн одоо яг одоо өвчтний гол үзүүлэлтүүдийг байнга хянж байгаа. Тийм учраас манай эмчилгээ бол зөв явагдаж байгааг тэр хүн бас өөрөө бас мэдэрч байгаа. Тийм учраас өвчтөн эмч хоёрын хамтын одоо ажиллаар энэ бол үр дүн гарах юм аа. За баярлалаа. За маш чухал нэг сурвалжаар 11 цагийн мэдээгээрээ өгнө. Бид нар бол тийм одоо энэ дүрмээр явж байгаа. Харин ингэж одоо сөөлжилж тусад нь асууж ингэж байгаа нь бол хамгийн буруу. Энийг бол шүүмжилсэн. Бид бол бас дотроо хуралдаж хэлсэн. Ийм хариу дамжуулж гаргасан улсуудтай хатуу одоо ярилцсан. Тэргүй энэ мэдээ ингээд тогтвортой явж хахад энэ цаг хугацаанд бид нар өгөх нь хамгийн чухал. Нэгэн төрүүлж мэдээ өгөх нь ямар ач холбогдолтой юм. Тэр одоо өвчний тархалтанд яаж нөлөөлөх юм. Мөн одоо төрүүлээд мэдээлчихлээр энэ олон саяын чиний асуудаг зөв янз бүрийн одоо хүмүүс давтан уцтаад ингээд эн чин зөв хариу нь муу юм уу ийм мэдээ гарчжээ гэд. Ингээд бидний ажилд одоо садаа болж байна. Дарамт учирж байна. Бид бол одоо уцаар их ярина гэдэг чинь ядарж байгаа дээрээ маш их ядарна. Уцаа авахгүй бол бас хэцүү. Хүн чинь нэг юм сэтгэлийн шаналгаа зовир гэж байдаг шиг. Тийм учраас чиний асуулт бол маш зөв. Нэг урсгалаараа бид нар шинжилгээгээ хариугаа энэ одоо өвчтний биеийн байдлыг ингээд танилцуулнаа. Тэгээд гол нь энэ нөгөө нэг урсгал гэдгийн учир нь болохоор бид нар шинжилгээг одоо ингээд гарцсан даруйд нь ингээд мэдээлээд авах юм бол эн чинь тусдаа бас цаг хугацааны зөрөөтэй гарч байгаа. Нэгдүгээрт. Хоёрдугаарт тэр юу гэж ингэж яалгана сая чи асуулаад орногоовоос хэдэн ирв тэндээс хэдэн ирв гэдэг. Лаборатори бол бөөндөн шинжилгээгээ хий чинь тэгээд эпидемиологч буюу эмнэлгийн нөгөө цагдаагийн улсууд гэдэг тархар судлалын улсууд сууна. Зөндөө удаан сууж энийг ялгаж нягталж нямба ажилланаа. Тэндээс хэд ирлээ. Хамгийн гол шинжилгээний хариуг харж исэн энэ хэсэг хүний хариу одоо сөрөг гарчлаа гэдээ бас баярлална. Ингээд ангилна бүгдийг бид нар. Тийм учраас бид нар бас бүр одоо тийм ач холбогдолгүй юмыг хамаг юмээ тооцох нь бол бас буруу. Тэгэх юм бол бас дахиад өчнөн асуулт өрнөнө. Хэрэгцээтэй юмнуудаа бид нар иргэддээ хамт олондоо хурдан түргэн үнэн зөв мэдээллийг хүргэх нь энэ ажлыг сахилга баттай зохион байгуулалтаа явуулах хамгийн чухал ийм ажил юм аа. За баярлалаа. За баярлалаа. Та бүхэн төрөлт хэрэггүй. Яг би түрүү хэлсэн шүү дээ. Бид нар яг нэгдүгээр хавьтлын буюу ойрын хавьтал гэж манай мэргэжлийн хэлээр хэлдэг. Ойрын хавьтлын 207 хүнийг бүрэн одоо танил судалгаанд аваад бүрэн одоо шинжилж байгаа. Тэр ихнэлгсэн хүүхэд бол одоо халуурсан тийм хүүхдийг манайхан дуудлагаар очиж үзсэн. Францын одоо иргэнтэй ямар ч холбоогүй. Тэгэхээр одоо бүх одоо томооны үйлрэл байна, ханаадны үйлрэл, за тэгээд бас хатгаа авдаг энэ хавар хүмүүсийн дархлаа хамгийн сулдардаг, хамгийн өвчлөмтгий амьсгалын замын янз бүрийн одоо халдварын бол маш гардаг энэ үе.
Тийм учраас энэ үед бол амьсгалын замын одоо агаар туслын маш олон өвчин гарнаа. Гарч байгаа өвчин болгоныг одоо Францын иргэнтэй холбож одоо болохгүй. Энэ талаараа бас та бүхнийг анхаараасай гэж хүсэж байна. За хоёрдугаарт манай лабораторийн хувьд бол дэлхийн сүлжээ 125 одоо лабораторитой бол сүлжээгээр ажилладаг. Бүх шинжилгээгээ тийш нь явуулдаг. Ийм учраас лабораторийн хувьд бол бас эргэлзэх хэрэггүй гэдгийг та бүхэндээ хэлье. За ингээ баярлалаа. Өнөөдрийн хэвлэлийн хурал дуслаа.